Хүүхдүүд насан туршидтын гаргадаг өчүүхэн мэт боловч эерэг хандлага үйлдэлээс ч асар их хүндлэл халамжийг мэдэрч чаддаг байна. Ийм хандлага нь тэдний сэтгэл зүйд гүнөлөө үзүүлж өөрийгөө үнэлэх хүнлэмжийг эр хүртэлх хуваар нэмэгдүүлдэг төдийгүй ирээдүйд бусадтай харилцааны суурь болдог гэдгийг сэтгэл зүйч хэллээ. Хүүхэд өөрийг нь сонсдог, ойлгодог, хүндэлдэг орчинд өсөх тусам өөртөө итгэх итгэл нь батжиж, аливаа зүйлд зоригтой хандах чадвар нь хөгждөг байна. Харин эсвэргээрээ үл тоомсорлогдсон, үл хүнддэгсэн хандлаганд тэдний сэтгэл зүйд сургуур нөлөөлж, өөрийгөө илэрхийлэх чадварыг нь хязгаарлах эрсдэлтэй байдаг байна. Ээж энэ ах надад тустай миний өгчлөө. Жанна. Өөд юм минийх нь бол өөрөө захиалаарай за. За тэгэхээр үзэгч та бүхэн маань яг саяын болсон үйл явцыг харсан бах. Тэгэхээр яг хүүхдүүд бол өөрт нь зориулаад одоо ийм жижигхэн хүндлэл гаргахад л одоо тухайн хүүхэд маш гоёор хүлээж авч байна. За ингэж хүндлүүлсэн хүүхэд бол ирээдүйд маш том, маш одоо сайн хүн болох ийм нөхцөл боломж бүрддэгэ гэдгийг сэтгэл зүйчид хэлж байгаа юм аа. Тэгэхээр хүндлүүлсэн хүүхдүүд бол үргээд буцаад бусдыг хүндлэх ийм ухамсар суудаг гэдгийг ч онцолж байгаа юм аа. Бэнэж намайг түрүүн нэг ихч ор гээд хүнлээд хаалга нисэн. Гоёгаад би нэг өдөр би тэр хүүхдээ өмөөрөөд та энэ хүүхдтэй жоохон ойлгоод яриад өгч болно штэ гэж бас тийм өдрөө санаж байна. За ер нь томчууд бас хүүхдүүдийг ер нь дандаа хүндлэх хэрэгтэй тийм ээ. Яаж хүндлүүл гоё санагдах вэ? Миний хүн наатахаа болчооч тэрийгэ тэгжүүл ээж нь баярлалаа шүү. Тэгвэл гоё санагдана. За ер нь томчууд ер нь таныг хэр их ингэж гоё хүндэлж, хүндлэл ер нь үзүүлж байгаа нь мэдрэгддэг үү? Имээ шиг болсон юм шиг эсвэл хөвшинжилсэн юм шиг нэг сэрэн мэдрэмж эсвэл нэг юм хаяад нэг гоё мэдрэмж төгдөг. Ингээд нөгөө хүн хүндлэнгүүт имээ шиг болсон юм шиг хөшин болсон юм шиг гоё мэдрэмж төрд юм байна тий. Зөв. Яг тэгэхээр яг хийж байгаа зүйлс нь ямар санагддаг вэ? Одоо жишээлбэл том болоод энэ ахыг, энэ эмээг, энэ өвөөг за ингээ хүүхдүүдийг бас ингэж хүндлэн дээ гэж боддог уу? Тий. Тэрийг гоё яст илгэрэнгүй яриул юм ээ. Бүх хүмүүсийг хүндлэх нь зүгээр энгийн зүйл гэж бодож явж байгаа. Тэгэл нэг хүн тэр хүнээс ахмадж байлаа гэсэн гэж муухай ярих нь надад муухай санагддаг. Нэг юм өөрийгөө хаана юм эсвэл хатан юм гэж боддог нэг тийм хүмүүс шиг л надад боддог. За тэгэхээр сэтгүүлч бид бүхэн ч бас хүүхдээс ярилцлага мэдээ авахдаа та гэж хүндэлж бас мэдээ яриагаа авч байвал одоо тухайн хүүхдэд бас хүнлэгдсэн мэдрэмж төрдгөө гэдгийг бас хэлье. Настай юм чинь одоо чи бас би суух ёстой ч гэдэг юм уу хөрхийн нойрмолцсон хүүхдэд зөндөө харагдаж л байдаг автосан дотор. Тэгэхээр ер нь бол хүндэл гэдэг зүйл бол юуны баххан зүйлээс л бас харагдах ах л гэж бодож байна л да. Гараа штэ ээж би ингмэрэн ч юм уу эсвэл зүгээр нэг байж хат хүү ч юм уу гарах уу эсвэл дэлгүүрөө ороод ч юм уу өөрөө юмаа сунгаад авмаа хөр хүүхдэд агуу баярлалтай. Хүүхдийн хувьд бол сэтгэл зүйн хамгийн нэг чухал суурь хэрэгцээ бол хүндлэгдэх мэдрэмж байдаг. Тэгэхээр энэ хүндлэгдэх мэдрэмжийг томчууд биднээс авсан хүүхдийн өөртөө итгэх итгэл болоод одоо насан турш амьдралын чанарт бол маш том эерэг үзүүлэлт байдаг гэсэн үг. Тэгэхээр хин нэг намайг ойлгож гин, хүлээн зөвшөөрж гин, сонсож гин гэсэн тэр мэдрэмж нь хүндлэл гэдэг зүйлээр хүүхдэд хүрч ивэл хүүхдийн одоо нөгөө сэтгэл зүйн яг сэтгэл зүйн хэрэгцээнд хангагдаад явдгаа гэсэн. Яг үнэ хамгийн чухал зүйл бол ядаж ингээд хүүхдтэй харааны төвшнгөө нэг байлгах нь хамгийн чухал. Бид нар яадаг вэ гэхээр яг дээр доороос те ингээд байгаа байдлын хүртэл ийм харьцаа үзүүлээд идэг нь хүүхдэд нөгөө хүндлэгдэхгүй байгаа мэдрэмж өгдөг. Одоо би танаас ингэж асуулт гоё юм уу? Ингэлж асуулт гоё юм уу? Ингэж асуулт гоё юм уу? Зүгээр л загсахаар. Зүгээр ингээл үү? Гэхдээ ингээ амар өндөр дэш ингээ харчиж байна гайгүй юу? Зүгээр дандаа хүмүүстэй ерөнхийдөө барыг тэгж л ярьдаг юм дөө. Баг харагддаг мөртлөө том хүн гэж сонсдог. Гой санагдсан юм байна уу? Муухай санагдсан. Нэг тийм гоё л